Манай охин Монгол дээр жоохон галтаагаад байгаа юм. Юу ч хийгээгүй. Сайн уу миний андуудаа. Хай гэ миний охин. Сайн уу гэ. Тэр хин рүү сайн уу нөгөө нэг зүгээр утас руу хараа сайн уу гэж чадахгүй манай охин. Хин нэгэн рүү харж л сайн уу гэж чадна. Ээж нь баахан захиалсан. За энэ миний pad байна. Нүүрний пенсил pad байна. За энэ юу вэ харъя. За энэ гулуу жижигхэн жижигхэн юм байцаа энэ чинь монголоор юу гэж гэдэг вэ? Тэгээд ийм брокколиний брокколи луунгийн цуглуулга байна. За одоо энийгаараа нөгөө нэг чигэн хүүхдээ өгнө шүү дээ. Яаж ийж. Тиймээ дөө монокно. Ээ. За. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Яс хамтан бэ. Маа. Энэ хөл хар. Ээж над монголч яагаад Уа. Хой, хой, наа чи хүүхдийн сүү. Одоо энийг тэр цаашаа Шүд амруугаа ээж үзчихье. цааш царай. Нэр ямархан цааш чирээний газар наа миний булан болгоо тавиад хэрнэрийг хийсэн шээ. Монгол дахь vlog-ийн part 2 эхэлж байна. Өнөөдөр би юу хийсэн гэж юу ч хийгээгүй. Би өчтөр юу хийсэн гэж юу ч хийгээгүй. За одоо гарах гэж байна. Хүүхдээ нэг жоох юм авъя. Бор хоолны юм авъя. Тэгээд жоох ногоо могоо цуглуулъя. Манай охин нөгөө нэг гэртээгээ ногоонуудыг сайн идэж чадахгүй гэж гэж би анхнаас өгөөгүй болохоор гарч гэрийн брокколи бүгдийг дуусгалаа. Луунг луун жах байна л да. Тэгээд бууцаагийн дуусгалаа. Ер нь л гэртээс идэж болохоор бүх ногоонуудаа дуусгалаа. Тэгт одоо гарахгүй бол болохгүй байгаад байна. Тэгээд би өнөөдөр дүүгээ дуудаж гэр орноо цэвэрлэлээ. Өчтөр би бүр гэрээ хоёр цэвэрлэл залхуур. Тэгээд би маргааш би нөгөө 5 дүүтэй байхгүй юу? Манай том ихч 5 хүүхэдтэй. Тэгээд нэг нэгээр нь дуудаж гэрээ цэвэрлүүлж хүүхдээ харуулъя гэсэн гайхалтай санааг сая бодож оллоо. Тэгээд нэг нэгээрээ суудсан байна. Одоо бид тэгтээ энэ дөрөвгөө харуул нүрийн нуугаад алцганах учраас та нар маань энэ дүг маань бол харж чадахгүй нэ. Тэгээд бусад бол одоо та нарт удахгүй танилцуулнаа. За манай юм цуглуулах багийнхан оройн хоолны багийнхан болчлоо. Монгол маань сайхан байна. Гоё төгжрээл. Ингээл бид нар 5 шар дээр төгжирч байна. Гэрээсээ гараад бид 15 минут болж байна. Аз жаргалтай 15 минутыг өнгөрөөж байна. Та нартай хайртай шүү. За наваа тааж хин ч алга гэхдээ зүгэрээ. Манай энэ хоёр эмо girl энэ машин барьж байгаа эмо girl энэ хоёр л эмо girl хоёр бичлэгэнд орохгүй гэсэн. Эмээ бол тэнд хүүхдээ харж байна. Тэр эмо girl машинтайгаа ганцаараа явна гээд тэгээд дуудаад суулгачихсан юм. Та нарын хайрт оюука гэж. Сайн байна уу? Аа. Өөрийг нэг онцолж ярьж юу ч дуурахгүй байжснаа тий. Миний хайрт гэрлэгч. Сайн байна уу? Аа. За тэгээд бид нар өнөөдөр юу идэх нөө та нартай бас хөвөлцнө. Тэгэхгүй юу? Цалинд гаргаар гүгшүүн шиг гэдэг байхгүй. What is going Яа, өөртөө жоох юм. Өвлөг хэлж байгаа. Өөрөө нэг юм. Яа, миний охин бүр юм. Үл наашаа. Үлээ. Үл тэдээ болох юм. Хөрөлтэй манай үл хэмжээ. Яа, иш чаагаас та энийг амтны үсийн самдаад өгчихсэн да. Гуц гуц гэдэг гоё. Өөртөө яриач. За за, баяртай, бид нэр ухарлаа. Өчигдрийн vlog дуусаагүй дээ. Гэсэс. Хоол идээд, тэгээд ийм автор жохондоо жоохон юм аваад тэгэнгүүт траа одоо манай хүн юм чаглаж чих. Амраасаа дүүрэн устай. Ер нь юмнууд ямар балер үнэтэй юм бэ ёо. Солонгост хийдэг юм хийдэг гэсэн. Ингэсэн шүү дээ. Солонгос 4500 вон дээр заяо. Нэг дээр нэмэх нь нэг ийм хүүхдийн чихэрлэг төмс нь угшаад байхгүй, тэр би ингээ охин тавж өгдөг байхгүй юу. Тэгсэн чинь энд 10 хэдэн мянга, баг 20 мянга заяо. 12 3 4 мянга ч лөө нэг тийм заяо. Тэгсэн нэг ширхэн. Тэг 100 грамтай жижиг. Тэг жижиг. Тэгснэ ийм жижигэн хүүхдийн каш шиг юм авсан байхгүй юу? Жимсний нөгөө нэг юм микс. Тэгээд тэрийг авсан чинь нэг нь 6 мянга хэдэн зуун. Тэг 100 грамтай. Тэг бүр шок. Тэгснэ нэгнийх нь тайлбар дээр нь тэгээ ичзээсэн шүү дээ. Тэр нөгөө 6 сартаагаас дээш өгж болно гэсэн залттай байхгүй. Тэгсэн чинь ардлага нь Монгол тайлбар дээр 12 сартаагаас дээш гэж бичиж гисэн байна. Ээжийн салаад үлгэр байсан. Манай хүн Монгол дээр жоохон галтаагаад байгаа юм. Яг уу. Намаа минь харж. Хамранда бүр аим нус нустай. Яа, тэгтэх. Хүүхд ч угаасаа иймэрхүү юм. Халтай жижил халтарын бактеринд тэр дархлааных нь сэргэнэ гэж байгаа шүү дээ нэ. Тэр тэр юм юу юм ирж Монголд ирж сэргээж. Тийм, Монгол тэр сэргээж ийн. Одоо охин халтайлах нь. Одоо босгүй энийгэр. Энэ шалавч малавчин дээр суугаад энэ шорооноос ид. Гидснийхаа бактерийг дэмжин миний охин. За, ихтэндээ ирлээ. Тэгсэн чинь долоон банштай битүүшил хийж өглөө. Амар гоё. Тэгээд нийс салаттай. Буцтай, мантан буцтай. За, ингээд борцтой мантан буц идэж үзцгээе. Мм. Яа гомдсон сониа. Дам бас. Яа гом. Гайхалтай, fantastic baby. Би бас тасла. Хүүхдийн үсийг боох чамд ямар хамаатай. Тэгээд яхаа сонирхоод байсан. Хамаатай. Яа. Бүр хүүхдийн үсийг ч боож болдгоо нэт. Хүүхдийн ус гөлчлэн боогоцсон байх ч гэнэ. Өчтөр арай. Йоо. Тэр өдөр болго усанд ордог хөгч үү заа. Өдөр болгоос галтах юм дээ тий. Амар болно шүү дээ, тийм ээ. Чи сүнс нь гайж ажилласан юм. Монгол гэж дийл бүсэрч юм да, тийм ээ, үлнэ. Яагаад байгаа юм бэ? Яхад би над болтыг аваач амнаасаа заван болтоо. Үгүй, миний цэнхэн гоё. Хуц ав. Үгүй, миний хүүхдийн талган гоё. Өө! Тийм ээ. Хүүли. Өө! Нөө нөө болт харцсан уу? Маа, нэг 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 нэг.